Илүү наслаараа нэвтрүүлэг болон эрүүл мэндийн яамын хамтын ажиллагааны хүрээнд Дэлхийн Сүрэтэй Тэмцэх өдөрт зориулсан энэ удаагийнхаа дугаараар сүрэн өвчний талаар бэлтгэн үргэж байна. Сүрэн өвчин бол халдварт өвчин юм аа. Халдвар дамжих үндсэн зам бол амьсгалын замаар дамждаг сүрэгийн санхамцар буюу микобактери гэж санхамцар байдаг. Энийг анх 1880 онд Германы эрдэмтэн Роберт Кох гэж эрдэмтэнээсээр Кохын санхамцар гэж нэрлэсэн. Энэ өвчтэй хүн ханиалгах, найтах, ярих үед бол сүрэгийн санхамцар агаар цэцгэдэж, энийг агаараар нь бол хүн амьсгалснаар бол халдвар бол дамждаг аа. Халдвар авсан хүн хүний 10% нь бол өвддөг. Сүрэгийн халдвар авсан хүний нэг өвчтэй хүн бол жилд 10-15 хүнд бол халдвар дамжуулдаг гэж үздэг. Тэгээд ханиалгах удаан хугацаагаар 14 буюу түнэс дээш хоног хугацаагаар ханиалгах, найтах, ханиалгах нөгөө цэр гарах, цээжээр өвдөх, хөлрөх, турж эцэх зэрэг ийм шинж тэмдгүүд илэрх юм бол даруйхан бол эмчэд хандаж шинжилгээ өгч өгөх ёстой. Сүрэ бол микобактериум, туберкулосисний гар үүсгэгддэг амьсгалын замаар тархдаг нийгмийн халдвар төвчин юм а. Сүрэгийн нэг инээснээс хойш 120 жил, эмчлэх хэмээ гарган авснаас хойш 70 гаруй жил өнгөрсөн боловч сүрэ өвчтний тархалт хэвэр байгаа бөгөөд сүрэгийн шалтгаанаар хүмүүс нас барсаар байна. Жилд бараг яг энэ хүүхдийн сүрэ одоо уушгины эмийн бидрэг сүрэ, улын эмийн тасалтай сүрэ, мэс тасалт гэдэг нэг бүхт нийлээд бараг нэг 2030 хүн эмчлүүлдэг юм байна лээ. Яг ялангуяа яг өвдөж байгаа хүмүүсийг ингээд яг бид нар харахад бол ер нь ялангуяа тийм өсвөр залуу насны 18-аас 35 хүртэлх насны хүмүүс ялангуяа их өвчлж эмчлүүлж байгаа. Итгэрэлтийн үед бол бид нар одоо энэ мэдрэг сүрэг бол 85 хүнд өргөн гэсэн юм зорилттой гэж ажиллаж байгаа. 1995 оноос хойш. Халдварт өвчнүүдийн хувьд бол сүрэн өвчин бол тэр халдварт өвчний өвчлөлийн 5 дугаар байранд орж байгаа. Хүндрэл нас баралтын хувьд бол нийт ихний байранд ордог. Хүн ам ихтэй Улаанбаатар хотуудад, Улаанбаатар хотоос бол Баян зүрх, Сөнгөн хайрхан, Чингэлтэй дүүргэд бол илүү. Хөдөө орон нутгаас авч үзэх юм бол Сэлэнг, Дархан, Эрдэнэт, Дорнот, Хинтэн аймагуудад бол илүү их өвчлж байгаа нь бол ажиглагддаг. Жил жилийнхээ үрээнийхээ дагуу одоо арга хэмжээ авч байгаа. Энэ жилийн үрээ бол хүүхдийн сүрэгийн сүрэтэй тэмцээ гэсэн үрээгаар тэр хүүхдийн одоо сүрэгийн өвчлөл, тэрний онцлогоо эмчилгээ, тэр хүүхдийн одоо тэр эмчилүүлж байгаа орчин нөхцөл энэ байдлыг бол илүү анхаарч ажиллаж байгаа. Манай улс сүрэгийн илрүүлэлт, онцлогоо эмчилгээний үр дүн 2010 оны статистик үзүүлэлтээр Номхон далайн баруун бүсийн хэмжээнд тавьсан зорилтуудыг биелүүлж байгаа боловч сүрэ өвчний тархалт улсын хэмжээнд буурахгүй байгаа ба уг өвчин нь манай улсын хүн амын нас баралтын шалтгааны 6 дугаарт орж Номхон далайн баруун эргийн бүсийн 37 орноос сүрэгийн өвчлөл өндөртө 7 орны тоонд тооцогдож байна. Эхлийн замын халдвар учраас бол хүн болгоно бол энэ сүрэгийн халдварыг авна. Эндээс бол хүүхдэд өвөрмөц урчин сэргийлт гэж байдаг. Энд бол хүүхдэд бол БЦЖ вакцин төрсийн дараа 24 цагийн дотор хийдэг өвөрмөц урчин сэргийлт гэж байгаа. Мөн сүрэгийн халдвар авах урчин сэргийлтэнд бол халдвартай хэлбэрийн сүрэгийг бол эрт илрүүлж, эрт онцлогч, эрт илрүүлж, эрт эмчлэх. Мөн ажлын байрны өрөө тасалгааг бол байнга агааржуулж явах хэрэгтэй. Мөн ажил амралтаа зохицуулах хэрэгтэй. Илчлэх сайтай хол тэжээл амин дэм сайн хэрэгжилж явах хэрэгтэй. Сүрэн өвчний байдалд тухайн улс орны хөгжил, хүн амын амьдралын түвшин, ажил гүйдэл, ядуурлах шууд нөлөөлдөг төдийгүй бидний амьсгалж байгаа агаараар дамжин халдварлагдаа. Эмчилгээний хувьд удаан хугацаанд өдөр тутам эмнэлгийн ажилчдын хяналтанд дэмжлүүлэх өндөр шаардлага болон хамт ажиллаж амьдарч байгаа хүмүүс, эмчилгээ үйлчилгээ үзүүлж байгаа эмнэлгийн мэрэгчлэтнүүд нь халдвар авах өндөр эрсдэлт байдгаараа бусад халдвар төвчнүүдтэй харьцуулахад онцлог учраас сүрэтэй тэмцэх үйл ажиллагаа ганд салбаруудын хамтын ажиллагаа, шийдвэр гаргагч нарын оролцоо, сүрэгийн салбарын боловсон хүчнүүдээ бүх талаар ойлгон дэмжлэг үзүүлэх нийгмийн асуудлыг нь цогцоор шийдвэрлэх шаардлагатай байдаг. Одоо энэ мэдрэг олон нийтийн тасалтай гэж хоёр янз байгаа шүү дээ. Энэ мэдрэг сүрэгээр өвдлөө гэхэд бол 6-8 сарын хугацаагаар
ийм үн нэмчилгээ бол эрчим шатны нэмчилгээ буюу үржил шатны нэмчилгээ гэсэн хоёр шатаар явагддаг. Эрчим шатны нэмчилгээ нь болоод дөрвөн эмийн хослолоор явагдаж байгаа. Исоминс реформ эцсийн атом бутаалч тутам эцсийн гэсэн эмийг бол 2-3 сар хүртэл халдвар арилтал болон халдвар арилсны дараагаар бол изоминс реформ эцсийн буюу хоёр эмийн хослолоор 4-6 сар үж эмчилгээг бол дуусгав. Сүрийн өвчнийг эмчлэхийн тулд өвчтнөөс маш их төсвөр төвчээр урт хугацаа шаарддаг бөгөөд улс орноос өвчтнүүдийн эмчилгээнд их хэмжээний хөрөнгө зарцуулдаг байна. Холын эмийн дасалтай сүрэ гэдэг нь сүрэгийн нэн, сүрэгийн үндсэн эмнүүд болох ясаноси дерпамицин, этан бутальпразин амид, стрептомицин зэрэг эмнүүдтэй дасалтаа болохыг хэлж байгаа. Манай улсын хувьд бол сүрэгийн өвчлөл нь 2007 оноос хойш буур хандлагатай байгаа боловч энэ дотор олон эмийн дасалтай сүрэгийн өвчлөл бол нэмэгдэх хандлагатай байгаа нь өнөөдөр энэ ч мэрэгчлэлд биднээс сэтгэлийг бол нэлээд түгшээж байгаа асуудал юм аа. Манай улсын хувьд манай улсад намхан талаа бараг бүсгийн орнууд бүсд бол багтдаг. Энэ сүрэгийн өвчлөлөөр бол энэ бүс дотор бол 7-р байранд явдаг. Манай улсын олон эмийн дасалтай сүрэгийн өвчлөл нь халдварт өвчнүүдийн дотор бол 1.2% эзэлж байгаа. Энэ дотор өмнө нь сүрэгээр өвдчихсэн хүмүүсийн 7.7% нь олон эмийн дасалтай сүрэгээр өвдсөн та баримтууд гарч ирж байна. 1994 оноос эхлэн манай улсад сүрэгийн эмчилгээнд дэлхийн эрүүл мэндийн байгууллагын шууд хяналттай богино хугацааны эмчилгээний хөтөлбөрийг нэвтрүүлж хэрэгжүүлснээс хойш сүрэг эмчлэх талаар нэлээд амжилтанд хүрч чадсан боловч сүүлийн жилүүдэд олон эмэнд тасалж яа сүрэ, хүүхдийн дундах сүрэ өвчний тархалт өсч байгаа нь онцгой анхаарал татаж байна. Олон эмийн дасалтай сүрэ болон босож ерөн сүрэ бол хүн ам шигөөс сорьсон, төвлөрсөн хот аймгийн төвүүд болоод зам харилцаа холбоо хөгжсөн бүс нутгуудаар бол илүү өвчлөл өндөртэй байгаа нь бол ажиглагддаг. Энэ дотор Дархан, Эрдэнэт, Хинтээ, Сэлэнг, Дорнотлмит айм бод. Улаанбаатар хотууд бол сүрэгийн өвчлөлөөр бол тэргуун байранд бол явж байгаа. Яг энэ өвчлөлтэйгээ уялдуулаад олон эмийн дасалтай сүрэн мөн л энэ нутг бүс нутгуудаар бол илүү ажиглагдж байна. Сүүлийн үед бол Улаанбаатар хотод бол өвчлөлт бол дээлийн хувийг эзэлж байгаа боловч хөдөө орон нутгаас аслагдсан аймагуудаас оншлогдож ирж байгаа тохиолдлууд бол ихсэж байна. 2011 онд улсын хэмжээнд бүртгэгдсэн нийт халдварт өвчнүүдийн дотор сүрэ 9.3% эзэлж байна. Шинээр илэрсэн сүрэгийн тохиолдлыг насаар нь авч үзвэл 16-аас 44 насныхан 69% эзэлж байгаа нь залуу хөдөлмөрийн насны хүмүүс илүүтэй өвчлөсөн байна. Хүүсийн хувьд эрэгтэйчүүд 55%, эмэгтэйчүүд 45% тус тус эзэлж байна. Улаанбаатар хотод сүрэгийн шин тохиолдол 2206 бүртгэгдсэн нь улсын хэмжээнд бүртгэгдсэн нийт шин сүрэгийн дотор 55.4% эзэлж байна. 2006 онд олон эмийн дасалтай сүрэгийн анхны тасаг байгуулагдсан бөгөөд энэ үеэс эхлэн Галбаал сангийн санхүүжилт тусламж дэмжлэгийн үр дүнд олон эмийн дасалтай сүрэгийн ийм эмчилгээ болон багш танаг төхөөрөмж тасгийн бусад үйл ажиллагаанд зориулагдсан бүхэл зүйлээр Галбаал сангийн санхүүжилт дэмжлэгтэйгээр хангаа ажиллаж байгаа. Энэ жилийн манай сүрэтэй тэмцэх өрөөнд сүрэгүн Монголд амьдарцгаа сэдвэр явагдсан бөгөөд энэ өрөөндөр биднес өвчтнүүд болон ажиллагсдын дунд ааха тэмцээний зохион байгуулсан. Мөн сүрэгүн Монголд амьдарцгаа сэдвэр ажилчид болон өвчтнүүдийнхээ дунд шүлгийн уралдаан зарлж энэ шүлгийн уралдааныг өнөөдөр сүрэгийн танд судалгааны алба болон бусад байгууллагуудтай хамтран шалгуулт явуутгаар ажиллаж байна. Глобал сан нь дох сүрэгийн төсөл хариуцсан олон улсын байгууллага бөгөөд манай улсын халдвар төвчин судлалын үндэсний төвийн сүрэгийн клиникийн олон эмэн дасалтай сүрэгийн тасгийн иж бүрнээр нь тогтчулан эмнэлгийн тоног төхөөрөмж эмнтэрэ өвчтний эмчилгээний шаардлагатай бүхэл санхүүгийн асуудлыг хариуцсан ажиллаж байна. Монгол улсын сүрэгийн өвчлөл нь 2007 оноос хойш буурж байгаа боловч олон эмийн дасалтай сүрэг нь 2006 онд анх эмчилгээнд орж ирснээр бодоход жил жилээс эхлэн өвчлөж байгаа хүмүүсийн тоо нэмэгдэх хандлагатай байгаа нь ажиглагдж байна. Жишээ нь 2006 онд 43 өвчтөн анх эмчилгээнд орж ирсэн бол 2011 оны жилийн эцсийн тоон баримтаар 73 өвчтөн эмчилгээнд хамрагдсан байх юм а.
Гэхдээ манай Монгол улсын олон нийтийн тасалтай сүрэгийн эдрэлтийн хөв бол харьцангуй өндөр буюу 83.4% гарч байгаа нь өнөөдөр олон нийтийн тасалтай сүрэгийн сүрэд ажиллаж байгаа юм чи эмнэлгийн мэрэгжлтнүүдийг тодорхой хэмжээгээр сургалтанд хамруулах. Сургалтанд гадаад дотоодын сургалтыг бол төлхөн хэмжээгээр хийгдэж байгаа нь энэ эмнэлгийн ажилчдын уур чадвар сайжирж байгаа нэг бол хоёрдогт бол галбаас сангийн тусламжтайгаар эми хангамж харьцангуй сайн байгаа зэрэгтэй холбоотой гэж бодож байна. Жил бүрийн 3-р сарын 24-ний өдрийг дэлхийн нийтийн хэмжээнд сүрэтэй тэмцэх өдөр болгон тэмдэглэж ирсэн. Сүрэтэй тэмцэх өдрийг тэмдэглэн өнгөрүүлэх 2012 оны дэлхийн ураан Stop TB in My Lifetime бүгд манай улсын хувьд бид сүрэггүй Монголд амьдрахыг хүсч байна. Ураан дор тэмдэглэн өнгөрүүлж байна.